За, энэ раундыг авчихъя. Ерөөсөө force round. Яагаад болохгүй гэж. За, гадаа Пэни зүгээс 3 тоглогч орж ирээд AWP-оороо татуулаад ганц хоёр control ыг авч байгаа бол Монголын зүгээс 3 тоглогчтой хаалтаа эзэнгүүгээс 910 хальт бодод он чадсангүй. За, гадаа утаа тавьж өгөөд ханыг босгосон утаахан. Тэр оронд нь Secret руу molly доод гадаагаар алхах гад байна. 910 даралт байна уу? Нэг даралтууд байна уу манайхан? За, эзэнгүүгээ нэмж утаж өгөх юм бол эсвэл main утах гад байна уу? За, үүдээ утах гад байна. Pain. За, гадаа дөрөв тоглолт steal байгаад байгаа. Үүдийг утаж өгөнгүүтээ урагшаа алхаад secret руу орох гээд байгаа юм болов. Гүүн байна. Эзэнгүү тал руу алхаад байна. За, secret руу тэр чигтээ гүүгээд орчиж байгаа юм. Энд чинь 910 байгаад байгаа шүү дээ. Бүхслөөс нь хулгай хийж болно. Ойрхон ардаас нь орох боломжтой. За, 910-ыг барьчлаа. Пири унгаачлаа. За, Техно. Хоёр тоглолттой шүү туулна. Бигүү зэра бууг нь арцсан, бууг нь арцсан. Өөдсөн бэхлээд орж иж байгаа л яа, Snow. Ард нь зогсож исэн хоёр тоглогчийг унгаачлаа. Техно Блиц хоёрыг. За, зүгээр дахиад эмзийн юу байгаа. Нэг тоглолтоос бол шууд цухтааж явж байгаа гарч байгаа. Бигүү зэрэг унгасан. Дахиад NQZ-г унгасан. Дахиад нэг тоглож байгаа гэдгийг дааж мэдсэнгүү. Вентер орж ирэх байх гэсэн бодол төрсөн болов. Кобра зэрэг 1 эсрэг 2 VSM-ыг улаалгаад унгаасан боловч Пирия бүр яг trade эн дээр нараас нь орж ирд унгаачлаа. За, game sound-ыг нэмээд өгөө, brother. Брони Джеймс. Цаанаас нь багс хаадгцсан байна оо. Би энэ чэнэс найдлах нэмээд өгье. За, 5-0, энэ удаад Монголцын buy round, 910 дээр AWP очсон. За, гадаа нөгөө хөшиг тавьсан утаанууд бол хийж байгаа юм байна. Пэни зүгээс. Одоо тэгэхээр хоёр smoke үлдсэн байгаа бол за, энэ quiz шууд автаа гарч ирсэн. 910 шууд тэрийг нь мэдлгүй байх үдээ барьцсан байгаа. Оператын duel 910 ялсан. 4 эсрэг 5, дахиад AWP бариад гараад ирлээ бигүүзээрээ. Дахиад AWP-ын илүү гаргаж үзүүлээ 910. Хоёр тоолч унаасан Snow-ыг дээр нь дахиад нэг тоолж байсан гэдгийг харсан байгаа. 910 3 дахь унаасан, 4 дахь нь нөө бигүүзээр AWP-ыг нь барьсан байгаа NQZ-ийн. Өө, за, плиз гарч ирээд унгаасан сүүлийн тоолж лобби дотор найзууд нь үгцэн. Мониторд нүрэж гисэн сууж ийн. Фиря Junior унсан. Эхний раундыг Монголцынхаа авсан. За, монголчууд гарч ирэхдээ л Бразил Slayer-үүд гэж гарч нэртэй орж ирсэн дээ. 900-ын гайхалтай 3 shot раундыг авч чадлаа. Бүгдийг нь илүүрхлээ сая. За, дахиад Пэни санхүү гэдэгт 2 раунд хэрэгтэй болов уу? Лобби дээр 5 тоглогч бариад орж ирж байгаа бол манайхан А дээр одоогийн байдлаар нэг тоглогч байгаа. Утаад азар дээр 20 секундыг бөглөж өгсөн. The Cobra энэ нэг Катнар дээр Heaven барьсан зогсоод байгаа юм байна. За, А руугаа тоглолтыг хийх гээд Пенийхэн бэлтэж байгаа харагдаж байна. Шарын дэтгийг molly доод шууд гүүх гэдэг нь Техно азарын утааг нэмж нөхөж орж ирсэн. За, маш гоё нээдэж болно. Хүн онсонгуу даанч. За, Техно цайрсан smoke н дотор маш гоё нуугдаад орсон. Ихний тоглолчийг унгаасан. Азар дээр дахиад нэг тоглож байгаа доо. За, шууд smoke оор зүрж гарч ирэнгүүтээ эмзийн ёо. Сноуыг унаасан, сайтн дотор исэн. Бигүү зэрэг унгаасан. Гоё. Инкүзи ганцаараа лоббинд байсан. Flash лаас нь болцсон ч гэсэн эргэж харангуутаа flash нь цайрсан. Техно хаанаа гэсэн info г нь авчлаа. Энзийн тийм чи тусалж орж ирэх юм болоо. Техно руу контактн дээр нь шууд орж ирэх бол ардаас худаг хийгээд энэ худаг шүүг. Please. Техно өгөх яах вэ?